Playtime-д явах гээд бэлдсэн байж гин. Үсээ янзлаа, нүрээ будсан. Одоо хувцсаа хамт өмсөе. Хамт өмсөе ч гэж тий. Хувцсаа танилцуулаад тэгээд өмсөөд бэлдээд гаръя. За, ингээд ажил дээрээ хэдэн цаг чинь дээ? 4-ийн 8-аас хойш чи хэдэн цаг өнгөрөөд байгаа юм бэ? За, би тоо бодож чадахгүй. Энэ хугацаанд яг нийтдээ 4 цаг унтсан байна. Одоогийн байдлаар. Тэгээ одоо гэр лүүгээ харж унтна. Тэгээд унтчаад playtime руугаа явна. Playtime руу явна гэхээр бараг нойр сэргээд байгаа юм шүү. Тэгээ би нэг ажлынхаа тестийг хийгээд, тэгээ манайх ер нь ингээд нэг шинэ урамшуулал ч юм уу юм оруулахдаа ингээд тест хийгээд яа, миний гэдэс дугаараад ах юм өсөөд байгаа юм байх даа. Би бас ингээд нойргүй хончхоор аймар ядраад юм идэх хүсэлгүй болчдөг. Одоохондоо би бол нэг сайн юм ер нь нэг идээгүй байгаа. За, тэр жаахан ингээ хараад жоохон унтаад тэгээд үсээ будна. Playtime дээр явах юмнуудаа бэлдэнэ. Би нэг оймс олж авах хэрэгтэй байгаа. Одоо нэрээ 7 сарын 5-ны өглөөний 6 цаг болж байна. Өнөөдөр Таамигийн төрсөн өдөр юм шүү дээ. Мэнд хүргэхгүй бол Таамидаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Аа, хүүхдийн нэвтрүүлэг шиг тийм. Би нэг нүүрэндээ нөгөө юм sun patch наацан, нүрээ будаагүй. Тэгингээ ингээд яг уу арьсаа хамгаалаад энэ коллагентэй налт юм лээ, гоё юм сэрүүцэлдэг. 8 цаг ингээд тогтдог. Тэгэхдээ яг нэг муу юм ингээд салаад идэм мэлээ. Ямар сайн наалдахгүй. Би ер нь play time-ыг ингээд юу сонсонгууд аймар их хүнтэй, аймар учиртай, аймар алалцаантай байгаа гэж би сонссон. Тэгээ аймар хүйтэн байгаа гэж сонссон. Тэгэхээр өнөөдөр би чинь нөгөө шалдалж явах гээд байгаа шүү дээ. Тэгээд доогоороо бас нэг өмд өмд авч явахгүй бол хөлдөж өгөх байх. Минийх бол нэг юм хослол ахгүй юу? Ийм өмдтэй. Тэгээд пуматай. Өнөөдөр миний тест outfit. Оо, хүмүүс ингээд аймар гоё airport outfit энэ тэр гэсэн чинь би зүгээр test outfit гэж тест хийхдээ би юу өмссөн бэ? Чаавас тий. Нөө өчигдөр тестэнд хоноод өнөөдөр тестэнд хоноод ёо. Би ч та өчигдөр өнөөдөр гэж ярих луу, урчигдөр өчигдөр гэж ярих луу. За, мэдэхгүй байна. Тестэнд хоносон чинь жоохон манараад байна уу? Яг юу ярьж байгаа жоохон бас ойлгохгүй л юм. За, ингээд лүүгээ хараад унтж байгаад гоё хамтдаа play time руугаа бэлдээд явцгаая. Playtime-д явах гээд бэлдсэн байж гин. Үсээ янзлаа, нүрээ будсан. Одоо хувцсаа хамт өмсөе. Хамт өмсөе ч гэж тий. Бид нар нөгөө нэг машин олохгүй ингээд та хэний машинд яаж явах юм бэ гэсээр хагаад сүүл рүүгээ би чинь ээжээрээ хүргүүлэхээр боллоо. Хэзээ ч ээжийнхаа өврөөс гарахгүй, машинаас гарахгүй ч юм уу. А тэг би нэрээ MR-таас авсан нөгөө будгаараа үсээ будсан чинь ийм болсон. Эхний ээлжинд нэг үс нэг ийм зэсэн copper өнгөтэй болдог. Тэгээ нэг жоох улаан юм шиг. Тэгээ явандаа нэг за бараг 7-оос 10 угаалтын дараа бол өнгө нь гараад ер нь шардуу болдог. Тэгэхээр үсээ бага угаавал өнгө ч удаан тогтно. Би даанч өдөр болгон угаадаг болохоор нэг 2-7 хоногийн дараа энэ өнгө маань gone. Тэгээ хувцаслантаа тохируулаад үсээ нэг иймэрдүү зүгээр ороочлоо. Тийм. Яаж ч чадахгүй ороочлоо. За, одоо хувцсаа танилцуулъя за юу. Ийм хөөрхөн жижигхэн ийм мини юбка авсан. Доороо нэг ийм мөөг шиг аймар хөөрхөн ийм ингэж өмсөгддөг. Би одоо холоос харагдах нь. Тэгээ дотроо болохоор аймар хөөрхөн нь ийм шорттой. Тэгээд ийм шортноос зузаан биш учраас энэ халуун өдөр бол айгүй гоё тохиромжтой. За, дараагийнх нь гэх юм бол нэг хараа корсет. Амьдралдаа анх удаа ер нь корсет өмсөж үзэж байгаа. Надад ерөөсөө корсет байдаггүй байсан. Тэгээд ингэж өмсөгддөг корсет. Тэгээд энэ гоё юм металлын юм детейлтэй болохоор энэ нь яг ингээд play time аягүй гоё санагдаад дараа нь энийг бас одоо өмдөн дээр ч юм уу джинсэн дээр энгийн өдөр бас өмсөх боломжтой санагдаад тэгээ ардаа юм уяатай. Энүүгээрээ таргалсан ч тургалсан ч тааруулаад өмсчихнө. Материал нь болохоор нэг юм даавуу таарн даавуу юу гэх юм бэ. Тэгээд энэ корсетын дотуураа би болохоор ийм топ ч гэж тийм нэг юм мак шиг жижигхэн мак шиг юм өмсөх гэж байгаа. Энэ нь өөрөө бас нэг юм хөхнийхээ хэсэг зөөлөвчтэй учраас. Дахиад давхар 9 шидийн өмсөх шаардлага байхгүй. Энэ халуунд чинь бас ядаргаа штэ, олон давхар юм өмсөөд халууцч өгөх гэж тий. Тоогуураа болохоор би нөө Мартинсаа муулан өмсөөд исэн, дахиад Мартинсаа өмсөхөөс өөр гутал зохицохгүй байлээ. Би нэг гутал авсан заяа. Тэрийг харуулъя. Ийм гутал би анх удаа playtime тийм ковбой стилтэй гутал мутал өмсөөл яг нэг playtime-д явдаг гоё эгч нар шиг явах гэсэн чи дээгүүр хувцас нэрс тохирохгүй. Тэгээ энийгээ болсон. Хайран гутал. Энэ бол нэг ийм нүх мүхтэй дотор ингээд барьс марьс харагдана. Даанч шүү дээ. Хувцас зохисонгүй. Тэгээ зарыг тавьсан чинь хэн ч авсангүй гэхгүй. Тэг мэдэхгүй тэгээд байж илээ гэдэг хэзээ нэг цагт өмсгөлөх. Мартинсаа өмсгөр бол аюу хөөрхөн харагдчихлаа. Тэгээ Мартинс болохоор нэлээн холгодог учраас өмнө нь нэг Мартинсын ийм оймс авсан байсан. Энд ийм хөөрхөн юутай логотой. Тэгээд энэ шинэ оймс байсан учраас энийг өмсөөд Мартинсын оймс нь ардаа ийм холгодгоо мэддэг байхгүй юу? Тэд нар аймар цэвүүн. Эндээ ийм нэлээн зузаан холгодог газрууддаа нэлээн зузаан. Тэгээ хоёр ширхэг нь 40 мянга гэж исэн. 40 хэдчүүлээ дээ. Ингээ харахаар аймар богино харагдаад байсан. Тэгээ татаад өмссөн чинь миний шилбэний тэрүүгээр ирсэн. Тэгээ би оймс хайх шаардлагагүй. Энийг өмсгөр болоод. Энэ бол хэзээ ч ганцаараа өмсөж болохооргүй хувцас илээ. Заавал нэг хүн хажуу тусалж мусалж дэмжиж татаж чангаж өгөхгүй бол тэгээ корсетыг ингээд татуулах юм аймар гоё. Яг юм кинон дээр гардаг шиг. Хөл мөлөөрөө жоохон жийж. Болж байна. Энэ хэсгээр чангалагдсан уу те? За болох юм уу? Бас ингээд ухаан алдчихдаг юм болов уу? Үгүй энэ мах нь бүр умарталцсан шүү дээ гэж харагдахаар. За болчих л да болчих. Умрайхаа болчих. Умрайхгүй би өөрөө л умрээ. Турхан харагдах яадсан юм дээ. Яадсан юм дээ. Одоо оймс өмсөд. Ингээд корсет өмсчөөд оймс өмсөх бол аймар хэцүү заа. Айхалж өглөө. Татчихаар аймар аятай харагддаг. Оймс надад байсан байна. Тэгээ корсетыг хийж чангалахаараас playtime-ийн тэр юун дээр явж ийсэн пүд гэл нэг охин унчвал яас. Хэцүү ма тий. Түрүүн тусламжтай байх та. Холоос харагдчих нь үү? Та та та. Ингэж харагдана. Ямар харагдчих чинь? Балет чинь шиг байна. Одоо оймс харуулъя. Тэр юу ч болоод байгаа юм тий. Энэ тэгээ нөгөө энэ талтаа ингээ Мартинсынхаа юутай. Өнгөрч байж гэж яах вэ? Ямар ч харагдах нэ. Ямар тийм эмэгтэйлэг гүнжлэг мэдрэмж аваад ах юм. Яа за зөнкөрч өглөө. За аксессуар харуулъя. За эхлээд нэг ийм бугуйвч байна. За энэ бугуйвчийг болохоор ингэж зүүнэ. Аймар сүртэй ингээд аксессуараараа ер нь гоё чинь. Нэг хараа. Ингээд нэг юм фестивал look харагдаад. Тэгээ өмнө нь надад байсан ийм бөгжөө зүүнэ. Нэг бөгжөө алга болгоцсон, бусдаар бол гурван бөгжтэй байх байлаа. За энэ бөгжнүүдийг ингэж зүүчихье. За тэгээ хамгийн гоё нь бас энэ байна. Би ерөөсөө ийм нэг ийм ээмэг зүүхгүй. Ийм ээмэг зүүнэ. Тэгээд ээмгээ зүүхдээ яаж зүүдэг вэ гэхээр ийм том өргөн орж ирдэг ээмэг. Яг нөгөө нэг ийм мөгөөрсөн рүү нь сайхан тогтцдог. Нэг хараа нэг юм тийм гладиатор шиг. Жоохон чимхсэн ч болооч л. За ингэж харагдчих. Аа тийм тэгээд би энэ цүнхээ үүрнэ. За тэгээд үнэртээ бас цэцье. Өнөөдөр болохоор English Pear дахиад цэцчих. Энэ аймар гоё үнэртэй байгаад идэм аа. Дуусч байна. Энээс авахгүй болно. Би бүр аймар догдлоод ингээд бараг өнөөдөр 9 сарын 1 шиг за ойргүй онсон хүн чинь байхгүй за унтаж мунтахгүй догдолж сэрж мэрээ. За let's go. Дээжийнхээ үүрээс гардаггүй тий. Бид хэд гараа явж байна. Энэ чих гэж энэ чих гинэ. Энэ юм миний чих ингээ улаалгаад байгаа юм уу? Одоо бензин авах гээд зогсож байна. Дахиад нэмээд манай нэг найз тэгээд Тами ээж бид дөрөв явж байна. Шороо тий. Яг л өнгөрсөн чижгээл байгаа юм шиг шороо. Нацаг ахаа. <laughs> Энэ засмал тий, засмал хаана байна? Засмалтай гэхээр чи энэ жил ирсэн чинь байдгүй. Ийм гоо. Уг нэг нь алкогол авахдаа насан турш ингээд харуулах юм байна. Нэг нь болохоор ийм тикет юм байна. Цүнхнүүдээ чеклүүлээд орж байгаа юм байна. Хоёр дахь чек-ин. Би Тами Ингүүш хоёроос. Өрлөө. Энд food court байгаа юм байна. Тайзныхаа нөгөө тэр талдаа бас нэг food court тай байна. Тэрийг нь андуураад сая явчлаа. Аймар олон хоолны газар байна. Тэгээ очир мочиргүй аюу хурдан гарч ийн гинэ. Манай найзууд явж гин. Зөндөө гоё асар, одоо энэ чинь юу гэх юм бэ? Booth stage чанга чанга. Одоо жоохон нар яг буух гээд гяс зураг авах болох гол нар буух гээд байна. Нарлаа харангуут аймар ялгаж. Тоолны stage өнгөрсөн жил бас нэг яг иймэрхүү stage байсан. Тэгээд энэ жил бас яг иймэрээ л байгаа юм байна. Айгуу тийм эко модон тийм stage барьсан байна. Дотор нь өөрсдөө M банкныхаа үйлчилгээг үзүүлж илээ. Харах юм бол нэг ийм энэ зураг айгуу гоё гарч байгаа учраас бид гурав ийшээ очиж зураг авах гэж явж байна. Токио нэрээ бүр аймар очиртой. Очингуут power bank нь байхгүй. Тэгээд 2 цагийн дараа ирээрээ гэд 2 цагийн дараа ирэнгүүт дахиад байхгүй гэд явж байгаа юм байна. Энд бас зураг авах юм байна. Зураг авах автобус юм шиг. За M банк руу орж үзье. Айгуу сонирхолтой тийм юу нээсэн байсан. Дандаа модон зурагнаас харахад тийм байсан. Тэгээ дотор тал нь бас stage үүд нь юм орооцолдсон юу болоод мэдэхгүй юм stage тийм ээ. Дуу нь хүртэл аймар тийм эко шиг тийм ширэнгэ шиг. Stage нь юм. Тэгээд энэ дээр болохоор бас тоглолтууд болдог юм шиг байна. За тэнд нэг тоглож харуулъя за. Хаанаас ч юмдээ нэг хүн гарч ирээ зургийг авъя гэд миний зургийг авсан. Нэр зураг олж авсан тий. Сая нэг хэдэн зураг авахулсан. Тэгээд дахиад өөр гоё зураг авахулж болох spot хайж байна. За нар буухаас өмнө зурагнуудаа авахуулах гоё spot ууд нэлээн хайж явсан. Тэгээ одоо энэ болохоор Sting гээд нэг energy drink ундааны бүүт байгаа. Тэгээ нэг ийм орооцолдсон, эрэлжилсэн бүрэнхэн юмтай. Дотор нь ороод зураг авахулахад за яах вэ? Дажгүй. Гэхдээ тийм гоё бол харагдахгүй байсан. Тэгээ дээшээ очиж нэг үзчихэд дараагийн spot ууд руугаа бас хайгаад бахан явсан. За тэгэл бүүт болгон өөрсдийн гэсэн хөтөлбөртэй тэгээд артист эсвэл DJ авчираад ер нь тоглуулж исэн. За ийшээ очиж үзье. За энэ болохоор Апугийн бүүт дөрвөн өөр төрлийн ер нь бир уух юмны өнгө төрхийг харуулсан бүүт юм билээ. Дөрвөн өөр төрлийн уух юм учраас дөрвүүлэнд нь өөр DJ тэгээ өөр ер нь интерьер дизайнтай өөр тохижолттой бүүтүүд байсан. Тэгээд голдоо болохоор ийм шилэм бишээ нэг юм бөмбөлөгтэй уух юм авдаг хэсэг take нь бас энэ голдоо төвлөрсөн. Тэгээ ер нь бол хамгийн их эрэлттэй хэрэгцээтэй хүн их цугларсан бүүт энэ байсан гэж бодож байна. А дээрээс нь DJ нь бол маш гоё байсан. За тэгээ зураг авахулах spot ихтэй ер нь айгуу сонирхолтой бүүт байлаа. Сайн уу, намайг олон дахин ирлээ. За тэгээд тун удалгүй ер нь бид нар орой очсон учраас айгүй хурдан нар жаргаад орой болчихсон. Тэгээд play time-ыг бүхэлдэн дээрээс нь тольдвол нэг иймэрхүү харагдчихсан, нэг шороо бужигнасан л газар байлаа. За эхний өдөр нэг ийнхүү өндөрлөж дараагийн өдөр дахиад догдлоод явсан. Girl, I travel around the world and even sail the seven seas. Өнөөдөр дахиад бид хоёр ёстой явахгүй махгүй гэж хүрээд ирлээ. За өнөөдөр ингээд төсөл өдөр аймар хүн цөөрсөн fire stage байна. За fire stage бол DJ set үүд явдаг. Хүмүүс юм уугаад тэгээ бүжиглээд ингээд сууж явах stage байгаа. За тэгээ сүүлийн өдөр ер нь л хүн аягүй цөөрсөн. Бид хоёр ядаж байхад аягүй орой очсон. Тэгээ хүмүүс буцаж байхад очсон чинь нэлээн хүн цөөрөөд сэлүүхэн болцсон байсан. А яг түрүүчээд нэг вагон шиг. Аа, метро шиг байсан тэр юм ш тэ. Энэ нэг юм хувцсны брендийн бүүт юм шиг байлээ. Дараа цааш хувцас авч байгаа ах та. Авч байгаа ах ер нь хөдөж өгөх гээд ийш ирж байгаа ах. Аа, ийм юмнууд тэр нэ. А энэ бол арийнх нь албар болох чинь арай болох юм шиг байна. Тэгээд энэ хэсэгт ингээ хувцснуудаа зар байна. Хувцас солих өрөө нэ. Ингээд харагдчих. Хамгийн байна. За энэ эрэгтэй хэсэг нь шүү миний зараад гарах юм аа. Энэ ер нь хэд гэж байгаа вэ? 209 400 вон гэж хэлсэн байх юм. За өөр одоо хажхан. Энэ юуны бүт вэ? Skyline бүт нэрээ 5G энд хавьцаараа үнэгүй гэсэн. Өнөөдөр бүр хөлдөж өгөх байх гээд өчигдөр бүр аймар daarаад өнөөдөр дахиад нэг нооллорон жижигхэн кардигана ледертэйгээ авчирсан. Энэ юуны бүт вэ? Энэ юм бол атмосфер club house ямар юм гэнэ? Eats гэдэг гурван газрын зүгээр ийм архи дарс худалдаж авдаг газар юм шиг байна. За Playtime дээр ийм бага залуугаас явахгүй. Аа ийм бага залуугаас шоудахгүй. Энэ болохоор Burger King-ийн парк шиг газар нээсэн билээ. За Burger King-ийн асар руу орж үзье. Асар уу. За энэ болохоор Burger King-ийн асар бүт. Тэгээ энд болохоор хүмүүс бургерээ цаанаасаа авч идээд тэгээ наана нь жоохон сууж амарч сууж муугаа тэгснээ DJ сонсож бүжиглээд ингэж байх зориулттай юм билээ. А тэрнээс гадна Burger King-ийнхэн болохоор нэг юу ч илээдээ буудуулаад ч үлээ онуулаад нэг discount бас өгөөд байсан. За энэ юу юм бол Corny, Yves Rocher, Timberland, Swarovski, Hard Rock, Coffee Bean гэнэ. Би дараа нь өөрийгөө сонсож аймар орилоод яриад байгаа ах та. Тийм ба. Аа энэ нарангийн юу юм шүү дээ. Мм. За наран бол аймар юм chill. Swarovski дээр хадаж үзчих үү? Аа, Романа гэдэг энд ийм зураг авах юм байна. Яа. Энэ болохоор Swarovski дээр оо яа хөөрхөн. Тийм юу маань бэлэн дууссан Аа, энийг шүү. Lucky baby. Бэлгэн дууссан гэнэ. За. Тэс худалдан авалт хийж болох юм шиг байна. Бочийн ийм юмнуудаа дээрээс нь давхарлаад зурах юм байна. За аймар том Timberland байна. За энэ нэг hard rock байна. Hard rock уух юмнуудаа зарж гин. Хойлоо тами тийш очиж үзье. За энэ болохоор Adidas-ийн бүүт. Тэгээд пүз Кейтэндээ зориулаад charm хийгээд тэрийг 5000-аар худалдаж авах билүү да. Дээрэс нь хажуугаар нь эндээсээ Кейт пүүз худалдаж аваад сайхан playtime-да орох нь байна. За энэ дүү. 6 хоногоос даваад авсан ямар ч юм үзье. За жоохон daarаад дээгүүр юм өмссөн. Тэгээ тэрнээс гадна 9 шидийн барьж явахаар аймар лайтай байна. За эндээс орох алхам нь одоо эндээс орж ирж байгаа. Энэ нэг баахан тугнуудыг дагаад энэ бичгээр харж орж ирэх нь байна. Ээж нь залуудаа play time дээр. Оо. Ээж нь залуудаа ч гэж. За одоо хүмүүс ер нь жоохон шингэрж байна. Явж байна. Гэр лүүгээ харж байна. Хамт хоёр ирж байна. Одоо өлсөж байна. Би тэгэхдээ өчигдөр 11 цагт нэг шөлтөө хоол идээд юм идээгүй штэ. Өглөө 2 ширхэг өндөг идээд бас юм идээгүй. Би ер нь хүслээрээ биш турж байна. Давай розе. Аа, давай даашаа дуу. Давай тийшээ энд дуулна гинэ. Аймар хүйтэн ах ээ. Харин ингээд эдгээр ерөөсөө юугаа томцоодоггүй. Харин ийм жижигхэн умаас юмдаа л яах юм тий. Тэгээд яг орсон чинь юун даваа ташуу дуулах, даваа далай дуулах байсан юм билээ. Тэгээд бас UB Comedy-гийн Содоо зогсож байсан. Тэгээ одоо Содоог тэнд очиж сонсоод ч яах вэ гээд гараад. За нэрээ Playtime-ийн энэ жилийн гол онцлог нь бугуувчаа цэнэглээд тэгээд тэр зөвхөн бугуувчаараа гүйлгээ хийх байсан. Тэгээ энэ нь аягүй сонирхолтой санагдсан. Энэ World Wine байна. Тэнд нь юу ч байгаа. Remy Martin Club Taste Cocktail Bar гэнэ. Энэ жил ёстой сонин, өмнөх жилийг бодвол нэг сонсох дуу ч юм жаахгүй, хийх юм ч байхгүй, аягүй сонин байсан. За энэ одоо Playtime-ийн main stage нь харагдаж байна. Тэгээ хаач Солонгосоос нэг хамтлаг ирсэн. Тэгээд тэрийг нэг ганц сонссон байгаа. Let it go. Сая main stage дээр жоохон тоглолт үзэж байгаад тэгээ одоо жоохон юм идэхээ явж гин. Ер нь тэгээд нөгөө нэг жоохон хаах гээд газрууд нь ч гэсэндээ ер нь юмнуудаа зарим нь хурааж гин, хүмүүс ихэнх нь буцаж гин. Нөгөө одоо орой аймар түгжрэлтэй гээд ер нь эртхэн буцаа явж гин. Харанхуйд жоохон бичлэгээ хийх нэ. Аймар хурдан харанхуй болчихно. Энэ газрууд тэгээ нөгөө оройн нь гэрэл мэрлээ асаачаар аймар өөр болчтой юм байна. Харагдах байдал нь өдрийнхөөс аймар өөр. Хоолны хэсгүүд рүү жоохон яваад энд нэг гэр шиг юм байна, харуулъя. Зах руу нь ороод ирж байгаа юм уу? Зах юм шиг ах юм. Тийм байна. Аа, ингээд тойроод эсэн шидийн юмтай. Зах нь байна. Захаар нь хальт явж үзэх үү? Аа, ингээд тойроод эсэн шидийн хувцснууд зарж гин. Өнгөрсөн жил бас яг иймэрхүү юм гарч исэн. Эндээс бараг playtime-ийн хувцснуудаа аваад явчихаар за. Энэ миний нөгөө нэг оймс авах гэсэн газар шүү дээ гэхгүй. Оймс авц. Ялгуун гэж юм. Заханаас одоо жоохон хааж байна. Юмнууд нь ер нь хааж байна. Тэр юм авах штэ хөө. Энд ер нь тэгэл трико мерко эмэг зүйлт ерөөсөө байхгүй малга арайч дотуур хувцас гарч ирэхгүй юм шиг. Ингээд хайгвал бараг л гарч ирэх хаа. За одоо food court олцгоо явж. Энэ cave гээд нэг энэ бар байдаг гэсэн санагдчих асуухад ийм бас нэг stage байна. Аймар тийм мэт хөгжим нэлээ рок хөгжмийн оо яг тийм ээ нөө. За энд тэгээд ер нь найз нөхдөөрөө явж байгаа нэг төөрчүүл ер нь тэгээ нэгнийгээ олж авахад аймар хэцүү. Одоо би ингээ та мэтээ уулзах гэж бөөн юм болж байна. Хаана явж байна? Нөгөө дөрвөн ширхэг юмтайгийн нөгөө бүрэнхий юмны энд мэн гэж. Finally хоолны газар оллоо. За энд уул нь бол маш их хоолтой. Хоолны хэсэг нь main stage-ийн хоёр талд нь бүр ингээд том том хоолны хэсгүүдтэй. Байж болох бүх л хоолны газрууд эндээс нь солонгос хоол, рамен, за тэгэл гахай дахиа үхэр тэ эсэн шидийн махтай хоолнууд, хушуур, чизтэй, чизгүй гэл тэ зөндөө байсан. Тэгээ гол нь арай цэвэрхэн эрүүл хоол олж авчих гээд нэлээд энүүгээр явсан. Тэгээ явж явж Joto Korea-гаас хоол авсан. 116 гэдээ болно. Аа би бас адилхан ханахтай яг зураас навч. Тэгээд ундаатай. Хоёр шүү. За. Ундаа ямар ундаа авах вэ? За, Sprite бичээд өө. За. 29 мянга гарна. За 117 гэдээ дуудлаа. За баярлалаа. Энэ төлбөрийн юу аймар амар юм а тий. Харин тийм байна. Карт руугаа цэнэглэсэн байхад ингээд уншуулад явчихна. Бүр ингээд анх удаа л энийг үрлээ сая. А тийм үү? Тийм. Joto Curry захиалсан чинь нэг иймэрхүү ирсэн. Дор ундаатай дээр curry нэг юм гахамхтай. Яг л нөгөө нэг амтан ч тий. Энэ гэхдээ гоё амтан. Би үүдээ олон Өнгөрсөн жил яг энийг авч хайж явсаар байгаад идэхээ мартсан шүү дээ. Хонд маань ямар ер нь. Яг гоо гол зүгээр дээ. Би жил болгон дандаа хончтой. Чи яг юунаас болсон мэдэхгүй. Нэг чийстэй хоош идсэнээс болсон баг. Бараг ингээд дээш нь хүчил гарч ич байгаа мэдрэмж ингээд хос руу хөрснөө тригел гэж цээж хорч юунаас дөрвийг хорч орж ич байгаа гэсэн. Йоо. Бүр тос мосонд бол аймар байгаа юм шүү. Яг нэг хэдэн өдөр ашигласан тосоо ашиглаад шарчж байгаа хаа тий. Дажгүй намтан дажгүй. Гэхдээ жоохон юм шороо. Гэхдээ энгийн нөгөө нэг зардаг хэмжээнээс арай жижигхэн байгаа юм шүү. За, энэ жилийн playtime за яах вэ лээ. Яг үнэндээ тийм гоё байгаагүй. Тэгэд дараа жилийн playtime хүртэл тун чиг хол байна даа. Влогийг минь үзсэнд баярлалаа. Дараагийн влог хүртэл түр. Bye bye.